Наран талдаа цонхтой. Энд хоол идчихмээр байна шүү. Сайн байна уу та? Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Аа, сайн байна. Та ингээд манай үнэн тасархай үлэмж сайхан зоогийн газар орж ирсэнд маш их баяртай байна. Юу гэнэ? Үнэн тасархай үлэмж сайхан зоогийн газар. Яасан айхтар нэртэй. За. Юу, менюг аваад ир дээ. А, меню энэ байна л да. Юу, меню чинь юм. Харин тийм л дээ. Хүмүүс ингээд нөгөө хулгайлаад аваад гарчдаг байхгүй юу? Тэгээ бид нар ч гэсэн ер нь бие сэтгэл мах бүх ингээд бодиороо ингээд хүмүүстэйгээ ойрхон ингээд үйлчлэхийн тулд ингээд ийм бичсэн юм л да. За яас. Эвгүй онгүй наа чи. За, энэ хоёр дахь хоолыг бичсэн энэ юм уу? Театр нэгдүгээр хоол. Аа, за. Энэ юм нөө гашгирч байгаа баатрын баруун чихний зүүн. Яасан юм. Уучлаарай, энэ хоол дууссан байгаа. Тийм үү. Аа, за. Энэ хурдан морины туурайнд наалдсан тоосон цар. Энэ өстө сайн хоол биш. Энийг бас дууссан байгаа. Бас өглөө эрт гараад дууссан. Тийм, энэ юу? Нойрсож буй гүнжийн баруун эмгэний махир төмөр гэнэ. Би энийг авъя. Бас дууссан байгаа, уучлаарай. Өнөөдөр хоол Тэгээд ямар хоол вэ? Манай тогоочийн нэрийн хоол байгаа энэ. Үлэмж тансаг үнэн сайхан зоогийн газар гэх. Оо, за. Энэ тэгээ ямар юу байх вэ дотор нь? Хяам байгаа. За. Өндөг байгаа. Будаа байгаа. Дахиа байгаа. Төмөс мах. Наач тэгвэл ерөөсөө бүр юм комплекс хоол юм биш үү? Наадах чи авч. За, баярлалаа танд. Та нэг 10 секунд хүлээх үү? Хүлээч. За, баярлалаа танд. Иймэрхүү үйлчлэмээр тийм зоогийн газар бол тасархай үйлчилж шүү дээ. За, энэ сэрээ сонин. Үгүй юу вэ? Хөөе. Уучлаарай. Салфеткаар ороод тэгвэл юу? Харин тийм ээ, манайх бас нөгөө хүмүүст ингээ мэдээллийг өгөх журмаар ингээ валютын ханш маш бүх юм ингээ байгаа юм л да. Тийм учраас ингээ сонинд ороод тийм. Дөрвөн компани эрхэлт Бразилийн Палестины удирдагч яасан. Уучлаарай, би хоолндоо явчих уу? Аа, за тэгээд бас хүмүүс нэр янз янзын сэтгэх юм. Нээрээ зүгээр ч юм энэ чинь хоол идэхээс юм бэ? Шаа. Дараа нь энийг лат ярьчих тээ. За, таны хоол бэлэн боллоо. Аа, за баярлалаа. Та сайхан хооллоорой. Үгүй яасан бага борцтой би бол чинь. Оо, таныг нөгөө ажилтай бас яаж чаж магадгүй гэж бид нар багаар хийсэн. За. Өдрийн зав. Хөөе. Өөрчлөж нааштай. Уучлаарай, та яасан? Уучлаарай, энэ тахианы хөл нь яагаад юм богинохон байгаа юм? Та ямар тахиатай бүжиглэх гэж байгаа вэ? Урт богино ялгаа юу байх вэ? Уучлаарай. Ярьж юм бол тэнийг асууч юу? 2000 биш. Хөө! Хөө үйлчлэгч! Хүмүүс сонин юм чи. Уучлаарай, та яасан? Уучлаарай, энэ цогц хоол үстэй тий. Тэгээ яагаад ингэж хяамын ингэж тусад нь 2000 төгрөгөө гэд үнэлсэн байгаа. Наад чи өөрөө сургуультай гахаа байсан юм л да. За, уучлаарай. Одоо мах нь хаана байгаа юм? Махтай хоол гэсэн. Хөө үйлчлэгч! Уучлаарай. Чи нөгөө бүх юмны комплекс гэсэн чи мах нь хаана байгаа юм бэ? Чи махтай хоолсон чи зөвхөн төмсөө аваад ирсэн. Манай гурван төмсөөс өлтөө мах нь байгаа. Яах гээд байгаа юм бэ? Яаж доромжлоод байгаа юм бэ? Уучлаарай, яасан та? Юу яасан гэж? Та нар яагаад байгаа юм? Би махтай хооллосон болохоос ямар төмсний доороос ухаж гаргаж ирж мах идэх юм. Харин тийм ээ, уучлаарай. Тэр тогооч дуудаад тэр. Тогооч гэдсний өвдөд гэртээ байгаа. Аа? Гэдсний өвдөд гэртээ байгаа. Тэр үйлчлэгч нь яасан? Шинжилгээ өгөх явсан. Хаа? Албан. Чи Би тогоочийн нөхөр. Хөө яа. Энэ юм байна. Тэр эрхлэлсээ дуудаад тэр уулзах. Ямар яа? Гуртлын зоогийн газар хоол идэж байгаа л да. Аа? Тийм. Уучлаарай. Та. Болсон. Уучлаарай, би энэ чинь буцалсан халуун ус гэсэн шүү дээ. Манай карантинд болсноос халуун ус гоождог хүмүүс. Энэ юу гэдэг вэ? Та манайхаар дахин үйлчлэх Би бүр үйлчлэхгүй..